No kto? Eriks toimistaja Artuuta? Eriks toimistaja Tsiltsitä? No kut sõrgut ruutmära? Aik sõrgin ira nohtovt? Otsum brtsa nohtovt? Artu johdusku sõrgin vaikut väisu nohtovt? Oorin, tardak sütiin õsrek, tensid, kartaan, seksu varim bosaat. Hamgil gaadu yasar, tarj väisun. Қатаатын бол чүлчүтөлөн сархар фиотлуудын олон зуун жилийн тарлы зөвлөлтийн ард түмний ахтүүгийн нусанчтайгаар устаж хус улсад ардын хувьсгалыг байгуулыг тогтоосон билээ. Сталинаас Монголын ард түмний төлөө үргэлжид падилдаг анхаарал санаачгүйгээр өөрийн эрх төлөө Тусгаар тогтносон төрийг байгуулж хөгжүүлэх үйл хэрэгтээр ийм их амжилтнууд олох боловцоогүй байсан юм аа. Манай их хоёрыг дохиолдуулан хаанаас баяр хүргэхийн хамтад манай ард түмэн өөрийн эх орныг улам бэхжүүлэн шанагшид цэцлүүлэн хөгжүүлэх энх тайван байгуулалтын үйл хэрэг бүх гэж чадлаан хошиж зориулна гэдэг Үнэ итгэж байгаа илэрхийл яаж Монголын ард түмний тусгай тогтносон бүрэн эрхэд бүгд найрамдах Монгол ард улс намд тугаал